Дээ. Монгол Улсын засгийн газраас нэн яаралтай горьмоор 2024 оны 3-р сарын 18-ны өдөр Улсын хурал өргөн мэдүүлсэн Галийн албан тавтараас чөлөөлөх тухай хуулийн төслийг хэлцэг хэсэг асуудлыг хэлцүүлгийг Улсын хурал 2024 оны 3-р сарын 28-ны өдрийн чуулган нэгдсэн хуралдаанаар хийж анхны хэлцүүлэг бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо төсвийн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2024 оны 4-р сарын 5-ны өдрийн 49-р захирамжаар Галийн албан тавтараас чөлөөлөх тухай хуулийн төслийг байнгын хорооны болон чуулган нэгдсэн хурлаанд хэлцүүлэх бэлтгэл санал дүгнэлтийн төсөл боловсруулах хурлын үнийг цохимлоор нэмэгдүүлж байгаа эсхэд хянан шалгах үүрэгтэй ажлын хэсгийг байгуулсан. Азийн хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн Жэ Баатард нь гишүүдэд улсын хурлын гишүүн өнөр болор сандаг очир туван их түвшин нар тус тус ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн туслацаа үзүүлэх мэдээлэлээр хангах чиг үүрэгтэй ажлын дэд хэсгийн холбогдох байгууллагын 20 албан тушаалтны бүрэлдэхүүн тэгээр 2024 оны 4-р сарын 8-ны өдрийн өдрөөс 4-р сарын 18-ны өдрүүд ажиллаа. Ажлын хэсэг болон ажлын дэд хэсгүүд 2024 оны 4-р сарын 8-ны өдөр бар судалдан засгад гурлын үнийн судалгаа хийж Алтан тариа ХК, Мил хаус ХХК, Хангай Мэйс ХХК, Од Групп ХХК-гийн гурилан үйлдвэрүүдийн үйл ажиллагаатай газар дээр танилцсан. Түүнчлэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, сангийн яам, татварын ерөнхий газар, галийн ерөнхий газар, үндэсний статистикийн хороо, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн газар, стандарт хэмжээ зүүн газар, хөдөө аж ахуйн корпорац, үндэсний нэхэмжлийн итгэмжлийн төв, гурил үйлдвэрлэгчдийн холбооны холбогдох мэдээллүүдийг сонслоо. Ажлын хэсэг 10 хоногийн хугацаанд холбогдох төрийн байгууллагуудын танилцуулга мэдээлэлд үндэслэн санал дүгнэлтийг боловсруулсан. За гурилан үйлдвэрүүдийн анхан шатны баримт агуулах нөөцөд тооллого явуулаагүй бөгөөд зөвхөн ажлын дэд хэсгийн бүрэлдэхүүнд орсон төрийн байгууллагуудын үндсэн мэдээлэл танилцуулгыг нэгтгэх замаар санал дүгнэлтэд боловсруулсан болно. Ажлын хэсгээс Улаанбуудаан болон гурилан үйлдвэрлэлийн талаарх дараах санал дүгнэлтийг танилцуулж байна. 1. Монгол Улсын хэмжээнд газар тариалангийн салбарт 2023 оны байдлаар 1398 аж ахуй нэгж, 773 иргэн жил дунджаар 361.4 мянган га талбайд Улаанбуудаа тариалж 443.4 мянган тонн ургац хураан авч 100 гаруй мянган ажлын байрыг бий болгосон байна. 2. Нийт 58 гурилан үйлдвэр тусгай зөвшөөрөлтэй. Үүнээс сүүлийн 5 жилийн байдлаар 12 үйлдвэр үйл ажиллагаа явуулж байна. Өнөөдрийн байдлаар 9 үйлдвэрт болж цөөрсөн боловч 1480 ажлын байрыг бий болгож чаджээ. 3. Монгол Улсын 2023 оны гурилан хэрэгцээ 203.7 мянган тонн байсан бөгөөд 191.3 мянган тонн гурил дотооддоо үйлдвэрлэж, жилийн хэрэгцээнийхээ 94.5% хангаж, 5.5% нь буюу 11.1 мянган тонныг импортын гурилаар хангажээ. Гурилан хэрэглээ болон нийлүүлэлтийн тоо хэмжээ сүүлийн 5 жилд ойролцоо байгаа нь 5 жилд ойролцоо байгаа нь гурилан нийлүүлэлт хэвэн буюу хомсдол үүсээгүй харуулж байна. 4. Гурилан үйлдвэрүүдийн дундаж тооцоогоо 1 кг улаан будаанаас 75% нь гурил, 22% нь хэвэг, 3% нь хоригдлуулдаг. 5. Нэгдсэн өртгийн албан татварын урамшууллын системийн мэдээлэлээр 1 кг улаан будаан үн 2019-оос 2023 онд 561-ээс 1018 төгрөг болж 22 онд хамгийн өндөр буюу 44% өсчээ. Сүүлийн 5 жилд өргөн хэрэглээний 1-р гурилан үйлдвэрийн үн 932-оос 1701 төгрөг. Зах зээлийн үн 1157-оос 2316 төгрөг байж. 7. 2024 оны 3-р сарын байдлаар 1-р гурилан үйлдвэрийн үн 1940 төгрөг, зах зээлийн үн 2426 төгрөг болж байна. Дундын зуршлагч буюу дэлгүүр хоршоо сүүлийн 5 жилийн байдлаар 202.5-аас 615.4 төгрөг буюу 20-36% өсөлттэй үнээр гурилан зах зээлд борлуулсан байна. 9. Бүх төрлийн гурилан үн 2020 оны сүүлийн хагас жилээс эхлэн 2023 оны эхний хагас жилд хамгийн их өсөлттэй байна. Аж ахуйн нэгжүүдийн санхүүгийн тайлангаас харахад үнийн өсөлтөд гол нөлөөс өвчин зүйлс нь Улаанбаатарын үнийн өсөлт, цалин, үндсэн хөрөнгийн илэгдлийн зардал буюу бусад
ажиллагааны зардал зэргэнд байна. 10. Монгол улсын хилээр улаан буудаан баяжуулсан гурил импортлоход аливаа тоо хэмжээний хязгаарлалтыг тогтоогоогүй байна. Харин энгийн баяжуулаагүй гурил нь Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс цагаан нуур, боршоо, арц суур, бомтор 2024 онд 12,000 тонн гурил импортлох зөвлөмж өгсөн бол харин экспортод хязгаарлалт тогтоохгүй байх зөвлөмжийг өгсөн байна. 12. Улсын хурлын 2011 оны 19-р тогтоолоор гурилд ногдох Галийн албан татвар нь Баян Үлгийн аймгийн Цагаан Нуур, Ховд аймгийн Яранд, Увс аймгийн Боршоо, Завхан аймгийн Арц Суур, Гов Алтай аймгийн Баян аймгийн Бургастай зэрэг 5 бомтор жил бүрийн 7-р сарын 1-ний өдрөөс дараа жилийн 4-р сарын 1-ний өдөр хүртэл 15 хувиар. 4-р сарын 1-ээс дараа жилийн 7-р сарын 1-ний өдрийг хүртэл 5 хувиар. Галийн татвар албан татвар ногддог. Дээр 5 бомтуудаас бусад бомтуудаар гурил импортлоход 15% галийн татвар ногддог байна. Ажлын хэсгээс дараах дүгнэлтийг гаргаж байна. 1. Гурилын салбарт хайсангүй цөөн үйлдвэр үйл ажиллагаа явуулж байгаа тул цаашид өрсөлдөөнийг бий болгох зайлшгүй шаардлагатай бөгөөд өрсөлдөөний тухай хууль тогтоомжийг босронгуй болгох шаардлага шударга бус өрсөлдөөн хэрэглэгчийн эрх ашгийг зөв тогтоож тогтолцоог өөрчлөх өрсөлдөх чадрыг нэмэгдүүлэх. 2. Монгол улсын худалдааны төрөл бүтэц арга хэл гадаад болон дотоод худалдаанд тавигдах шаардлага худалдаа эрхлэгчийн эрх үүрэг худалдаанд төрийн бус байгууллагын оролцоо худалдааны бүртгэл мэдээллийн цахим сан бүрдүүлэх худалдааг төрөөс зохицуулах дэмжих хөнгөлөх зэрэг асуудлыг зохицуулах зайлшгүй шаардлагын хүрээнд худалдааны тухай хуулийг шинээр босруулах батлах шаардлагатай байна. 3. Демпингийн эсрэг арга хэмжээг 1994 оны тариф худалдааны ерөнхий хэлцээрийн дагуу эхлүүлэх явуулах мөрдөн шинжилгээний үр дүнд демпингийн эсрэг хууль тогтоомж болон дүрм журмын хуульчлан тогтоох хэрэгтэй байна. Дараах бараа ажил үйлчилгээг өөрийн өртгөөс нь хямд худалдан борлуулах замаар тухайн зах зээлд шударга бусаар өрсөлдөх монополь үүсгэх эрсдэлтэй тул демпингийн эсрэг ирцэн орсныг тодорхой болох. 4. Газар тариалан болон эрхлэгч болон гурил үйлдвэрлэгч аж ахуйн нэгжийн хооронд арилжиж буй буудаан үн тогтоохтой холбогдуулан холбоотой маргааныг эцэслэх зорилгоор буудаан арилжааг хөдөө аж ахуйн биржаар арилжих тогтолцоог босронгуй болгох асуудлыг судалж шийдвэрлэх. 5. Хөдөө аж ахуйн корпорац төрийн өмчит ХХК-гийн элеваторыг тариалан эрхлэгчдэд ашиглах боломжийг бүрдүүлэх. 6. Хүнсний улаан буудаан стратегийн нөөц бүрдүүлэх зорилгоор жил бүр тодорхой хэмжээний улаан буудааг улсын нөөцөд худалдаа авах. 7. Олон улсын жишгт нийцүүлэн импортын галийн албан татврын тоо хэмжээний хязгаарлалтаа уян хатан бодлогоор хэрэгжүүлэх зах зээлийн үнийн өрсөлдөөнийг бий болгох. 8. Гурил үйлдвэрлэлд нийлүүлэх хүнсний улаан буудаан чанарыг итэмжилсэн хараат бус лабораторийн сорилтын үр дүнд үндэслэн баталгаажуулах. 9. Импортыг орлох, экспортод гарах боломжтой улаан буудаагаас бусад тармилуудын үйлдвэрлэлийн системийг хөгжүүлэх, тарианчдыг тариалах арга технологи сургах, техникийн өөрчлөлт сонголтуудыг санал болгох ажлуудыг төр хувийн хөгжлийн түншлэлийн хүрээнд шуурхай эхлүүлэх. 10. Стандартчил техникийн зохицуулалт тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хуулийн дагуу гурилын болон улаан буудаа стандартыг шинжлэн босруулах. Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 3 сарын 18-нд өдөр өргөн мэдүүлсэн Гали албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг байнгын хорооны болон чуулган нэгдсэн хурлааны хэлэлцүүлэх бэлтгэх санал дүгнэлтийг босруулах гурилын үнийг зохиомжлох нэмэгдүүлж байгаа эсхийг хянан шалгах үүргийн ажлын хэсгээс хуулийн төслийг хэрэгжих хугацааг тогтоох хуулийн төслөөс баяжуулсан гэснийг хасах зашмын зөрүүтэй 2 санал бэлтгэлээ. Мөн хуулийн төсөл батлагдсан тоолбогдуулан авах арга хэмжээний талаарх улсын хурлын тогтоолын төслийг боловсруулах нь зүйтэй гэж үзэв. Байнгын хорооны эрхэм гишүүдээ Галийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн талаарх ажлын хэсгээс гаргасан зашмын зөрүүтэй саналын томьёолол хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсэн анхаарал тавьсанд баярлалаа.